주직진 어떤 진흙 자 сайн байцгаана үзэгчдээ одноос ток шоуны маань ээлж дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн зочноор зууны манлаа эстрадын эмэгтэй дуучин Монгол улсын гавьяч үзэгчин Сарант Туяа оролцож байна. Ингээд зочин өгтөө авцгаая. Сайн сайн байна уу? Сара сүүлийн үед улам л гоё болоод байна. Телевизээр ингээл харахад за тэгээд тий энэ чи фитнес яваад байна уу? Эсвэл одоо бүр нөө төгс төгөлдөрч чинь гэдэг шиг л нас нь бүр улам ингээд тий. Ер нь бол би залуус их овор ихтэй л тий. Овортой гэж ярьдаг шв. Намаг 19-тэй байхад юу чи 19-тэй юу гэж чи 24 тавтай хүн шиг харагдчихээн гэж ярьдаг усэн. А тэгэд яг би их миний бодлоор л их тийм жижиг юм хтэй биш л те бас бүр том биш гэхэд бас нэг жижиг юм биш те тийм болохоор бас нас маснаас болоод тэр юм уу нэг нас ахих тусам ч юм уу эсвэл нэмэгдээл байхлаар тоон нэмэгдээд байхлаар төрсөн өдрийн үлээхт тоон нэмэгдэх тусам л надад илүү өөртөө би таалагдаад байдаг юм шигсэн гэдэг болцсон шүү дээ. Тийм тэгдэг баха ер нь залуухан охтууд ч ингээл нэг л таалагдчихгүй өөрөө өрсөнтэйгээ уулзраа болох. Дөнгөж 19 хэн жил тольдож байгаа юм уус учраас нэг тий. А бид нар ч бол нэг 40 хэдэн жил ингээд тольдонгууд аа бас юм чинь хэрэгтэй хэрэгтэй гэдэг мэдрээд. А тэгээд олон амьдралын нухчаан дунд чинь бас сайхан багш нар таарч шít. Тэгээд зөв зөвхөстэй хооллолт тэгээл дотроосоо ариусах гээл одоо энерги юу гэл за тий фитнес явна мэдээч хэрэг за тэгээл өөрийгөө жоохон эрүүл байлгана л гэж бодож байна л та. Тэгэл эрүүл байлгах учраас л энэ гоо сайхан тавалбартай байгаа байх л та. Тэгж бодсон. Ерөнхийдөө уухгүй тэмцэл шүү. Чи одоо бие хайчихгүй л хичээгээд л одоосон чинь тэ амт энэ цайхан харагдаад өөртөө ч гэсэн цайхан харагдаад. Хамгийн гол нь миний охин одоо 6 настай тэгээд миний охин бас эмэгтэй хүнийг сайхан талаас нь харах хэрэгтэй байх гэж би боддог. Ээж нь бас нүдэнд нь. Тий, ээ чи таяад юм хөөрх юм би гэдэг. Одоо яах вэ одоо ингээл. Ингээд одоо юм хөөрх төрчих юм чинь гэж хэлдэг нь шүү. Тэгээд одоо яах вэ гэдэг. Ингээлэр аа ээ чи өнөөгөөс таяад юм амар хараар нүрэ бодцсон л гэлтэж лээ. Тэгэхгүй одоо телевизийн бичлэгтээ одно ток шоуд би ярилцлагатай гэсэн. Аа цаа замжил төсөө гэл юм. Яа юу хөөрх. Октод их хөөрхөн тий. Тий. Тэгэхээр бас эмэгтэй охинтой болохоор бас магадгүй илүү эмгтээлэг болоод надад манай үзэгчдэд ч юм уу эсвэл манай уулгийнханд ч юм уу миний гадаа төрхний өөрчлөлт илүү мэдэгдээд байж магадгүй. Зүгээр би ингээл одоо хаяа ингээл амьдралаа бодохоор одоо одон чингэд шүүний хизээ хүмүүс анх таньсан болоо гэж бодонгод надад бол яг тэр юм тэрнээс олсон юм болоо эсвэл энэ жижигээс олсон юм болоо гэдэг бодол өгдөг.
нэг уран бүтээлч юм болгоно л боддог байх гэж би боддтой. Сарагийн яг алдарших эхлэн яг юу исэн гэж чи боддог. Ямар уран бүтээлч байсан гэж боддог. Тэр үе чи нөгөө нэг ч FM байдгүй 102.5 гэдэг нэг FM байсан. Миний нэмтгийн цомгийн ивент тэгээд тэгэлэрсэ хаан л булан тойр нь бол марти дуурал ирсэн. Марти гэл тэгэл арахгүй амраг гэл те. Тэгээд яг тэр үе юм шиг байна 94 95 он. Тэгэл нөгөө 10 доллараар CD-гээ зарахал би гэж нөгөө тасалбар худалдаал 95 он CD-ийн презентаци бол соёлын төвөргөнд. Тэр бол яг нэг тийм эд бар яг юу байсан те. Мэдээч бас нэг 98 99 он учрлын блюз гэл те 2000 оны төрсөн өдрийн тоглолт энэ тэр гэл болж исэн. Гэхдээ яг хамгийн яг тийм нэг бүр хамгийн яг оргил үе нь бол 95 6 он л гэж би боддог. Одоо ингээ эргээ утгад 90 он гэдэг чинь одоо миний бас яг эд хөдөлмөрлөж тий бас л нэг юм хийчих юмсан бүтээч юмсан за бас олон дээ өөрийгөө харуулчих юмсан гэдэг нэг юм ирмэлдэж явсан. Одоо нойртой нойргүй өдөр шөнийн баг эмхтэй хүн гэдгээ мартал явж исэн нэг тийм цаг үе байгаа юм л да. Би өөрийнхөө амьдралаар бодоход тэгэхээр нэг бидний нэг тийм үе байна тий. Юу ч юм нойроо мартал хөдөлмөрлөж исэн. Би одооныхоо ингээ залуучуудыг харахаар айгүй амархан гарч ирчих ингээл хүсэлтэй байгаа юм шиг надад санагддаг байхгүй. Тэгээ би эргээд бодохтын зэрэг ярих юм аа ихтэй байдаг. Тэгээ би ингэж явла. Ингэж нойр бүр тэрийг бүтээхэд бол ингэж яасан гэдэг. Яг тэр шиг тэр одоо хөдөлмөрлөжсэн хүмүүс жилдүүдээс хамгийн их одоо санаанд дандаа байнга одоо бодогдчихийдэг хүнд ярмаар санагддаг ч юм уу. Тийм ямар дурсамж байна. Тэр үе чинь гэл од гэхлээр тэгэл одоо шууд эмоцийн унаал ингээл явдаг л гэж ойлгодог л байсан баг л та. Гэхдээ яг 95 оны сараа бол нэг хөлсний байранд амьдрал тий. Тэр үед бол яг гадаадын жуулчин шиг мөнгө төлөөл, доллараар байрныхаа мөнгөг төлөөл. Тэгэл тэнийг удаа би сандгийн одоо яг тэр ингээл нэг манай Баян-Монгол чуулга миний найз Эрдэнэ цэцэг бүтээр хүүхдээ хорхотч дуулж өгнө гэдэг ам гарцсан. Би дуулж өгнө гэдэг. Тэгээд нэг найзынхаа машин гуйсан чинь нэг вэн амар тийм Dodge гэдэг машин, Америкийн машин чинь нэг тийм амар их бензин иддэг. Өө нөгөө бензинийн хамаг сүлийнхаа мөнгөө ингээл юу лээ тийчлээ. За тэгэл явсан чинь хонхорлоо явсан чинь нүцсэн гэдэг. Нөгөө газар зайсан гэдэг. Өө тэгэл одоо зайсан л тавхгүй л очивол. Тэгсэн чинь нөгөө хөрхөн хүүхдүүд чинь тэгэл тоглолт хийлээ нэг. Хөрх юм. Тоглолт хийгээл уулзалт хийгээл тэгсэн нэг хүүхдөө чи оройныхоо хоолныхаа маслнаас татгалзаад тэр масла надад өгч ийн гэж. Хүүхдөч болио ач юм өгсүүгээр хүүхдөө гэсэн. Гүй тэхгүй л одоо гомдно одоо зүгт болохгүй гэл. Тэгээ өөртөө юм ингээ сийлцсэн ингээ хоригд хүүхдүүдээс гээд нэх амар бичцээ тэр шүнжэнг хоёр шин нойрго хонж нэг морь сийлсэн байна. Тэр сийлцсэн морийг бэлглээ дэрэс нь талах өгөл. Тэгээ тэр талах нь тэр талхтаа ингээл бэлгийг авсан. Тэгэл амар сонь болвол тэгэл харсан. Гэртэ ирсэн чинь эркөвтер хөргөч явахч байгаа хэвгүй. Хөргөч нэг хоёр шиг төмс, нэг сонгон, нэг кетчуп. За нэг пиквик гэдэг нэг цайны нэг үлдэгдэл хоёр төрний дээр үуч нөгөө цэлон цай байсан. Тэр байсан. Тэ нэг үсийн тас байсан. Жохон гурал байсан. Ингээл болоо. Ертөл энэ байсан. Одоо тоол махч байхгүйсэн. Тэгэд энэ бүх юмыг би бодсон хоцгоо. Тэр хоригдлын хүүхдүүд маслаасаа татгалцчих идэл нөгөө алтартаа дуучин юм л байж исэн. Тэгээ би тэрийг бол олон хүнд яриад идэггүй ч гэсэн өнөөдөр ярих хэстэн болов уу гэж бодож байна л да. Залуу од болох хүсэлтэй, гялалзах, шайн болох хүсэлтэй хүүхдүүдэд хэлэх гэж байхгүй. Тэгэд би тэр эрк компьютер тэр жоохон төмсийг чанаад, нухш хийгээд, сонгон мөнгө хийгээд, кетчбэр амтлаад, хуушур хийсэн. Махгүй хуушур хийгээд тэгээд тэр хуушурыг бах цайнд тагаа даруулад тэгээд сайхан хүүхдүүдийнхэн өгсөн. Тэгээд тэр нөгөө юу нь дутаад тахгүй ингээд дотор нь холих юм дутаад тахлаар нөгөө талхаа жоохон дотор нь маслтай ойлж байгаа тас чигсэн ш тийсэн ш жоохон үйг болох гэж. Тэг ингээч амдирж исэн гэх юм бол хүн итгэхгүй худлаа сараа үлгэр яриад ийн гэж яриад байгаа. Тэр үе чи үлгэр шиг юм бичиж байгаа юм чи сонь юм байна. Тэр үе тухай тэгэл ерөөсөө миста нэг орлогоос орлого орлогоос орлого гэлтэй мөнгө олдвол тэгээ нэг мөнгө бөөнөр нь оржвол байрныхаа мөнгө төлөөл тэл би айгүй их мөрөөддөг гэж юу хотын төвд нэг байртай болох юмс тэл ингээд цанхаар авахлаа нэх гоосод галзуухан даа нааш цааш явал хоол моол хийгээл
ямар гоё юм бэ, гэр бүлтэй байх, олуулаа амьдрал. Тэгэд манай ээж аав олуулаа амьдрдаг хэрнээ манай ээж аав төв аймаг руу нүцсэн. Тэгэн ингээд 100 мод руу ээж аавтайгаа уулзсан туу 100 мод ингээд очин дээр яг миний амьдралын айгүй тийм хэцүү үед ээж аав холдсон. Тэгэл нэг хэцүү ганц ардмал ч юм шиг санагдал. Игч дээр очихлаа манай игч бүр тэр 5 шарт 3 өрөө байранд амьдраад байдаг. Тэрэнд нь нэг өрөө байранд нь амьдрахлаар өө тэгэл сүулдэ нөгөө тэр байранд нь очиод амьдрсан чинь юу таксины мөнгө нь дууслаа. Тэгэл бөмбөгөр ороод тэгэл альчуур нэм ирээ альчуур авал боочлоо. Тэгэл бөмбөгөрт ороод автобусанд ороод буруу араас уучлаа. Тэр хүн таньяг үлдэ. Тэгэл гих мичлэнгээр за яхуу 5 шараас нааша явхад бол нэг 5-6 тохиолдолд бол жолооч нар бол таньяад таксины мөнгө авдаг байсан. А тэгэл тэр болгон тэгэл дандаа өө амтрагшаад л одоо үнгүй яваад байхгүй шүү дээ. Тэг гих мичлэнгээр тийм бэрхшээлтэй болон бас дурсагдахаар хэцүү үе байсан. Төрсөн өдрийнхэн тоглолтыг дуурын театрт хийх гэдэл үлээ үзээ зогсож исэн чинь миний нэг найз, тотны найз намайг нэг амар гомдгол. Төрсөн өдөр болж исэн. 20 төрсөн өдөр хийгээд 21 22 тоглох гээд байдаг. Тэг миний найз намайг гомдоогоод бид нар нэг тэгсэн чи би бүр амар гомдоол тэгэл нэг шампанскнаас амссан болол тэгэл бүр уйлаал дуурын театрт бэлтгэлтэй гэл тэгэл геркав тэр цасанд уруудаал өндөр ээж шиг уруудаал алхаж исэн. Эхлүүрийн байрнаас тэр бол хэцэж мартдггүй нэг тийм тэр нэг тийм залуу нас байсан юм уу те тэгэл тэгэл ямар ч тийм үдээд хэрвээ тэгэж гомдох юм бол юу болох вэ хэвтэрт ортлоо бараг гомдолд ядраал уйлаал одоо хүндээ дуурахгүй ч юм уцаа хаагаад тэр үе чинь тийм байгаагүй тэгэл нэг юм гинэн тэгэл өчнөө гомдчихвол амьдралынхаа аягүй онцгой үйлдэл бол болчиход байх чинь тэгэл бэлтгэлээ хийх гээл мэрэгчлийн хөнгөт чинь тэгэл одоо дуучин хөнгөт чинь дуугаа ажиллаа хийх гээл явж ирсэн. Тэгэ тэр бол хизээч мартагддгүй юм аа. Тэр нэг юм одоо өнөөдөр ярилцлаганд ирэхэд гадаа бас нэг цас будраал энэ тий. Нэг бас тэр үеийг санагдуулаад тийм ярилаа. Ер нь бол магадгүй тэгж амьдэрсэн учраас тэрийг мэдэрчээсэн учраас их урт настай байж ийж болох юм л та. Би одоо ингээд боддог байхгүй. Уул мод мас уул гарвал гарчихаар шүү дээ, тийм сара ариун. Тэгтэл ингээд байгаад идэг. А гэтэл би зүгээр чамаа ярихаар л бодчихлоо. Магадгүй айгүй хурдан хугацаанд од болох хүсэлтэй хүмүүс байна л та. Ялангуяа одоо энэ сүлийн нийгмийн байдал чинь тийм л болчихлоо шүү дээ. Айгүй гяс залуу хүмүүсийг гаргаж ирэл тийм од болгодог тийм продюсерын юм шилжчихлээ. Тэр магадгүй тэр маань богино настай ч бас байж болох юм. Бидний үе ч юм уу та нарын үе одоо тэгж хөдөлмөрлөж тэгж одоо бүр багаас нь гэдэг шиг тий. Өөрөө тэмцэж өөрөө олж авч шээ. Бидний бол ингэж за ийм дуучин болно, ийм аншаар толно гэж мөрөөдөж байгаагүй. Тий. Одоо ингэж алдарт гарч хүмүүс ингээл машиных нь хаалга нь онгойлгож өгнө гэж мөрөөдөж байгаагүй шүү дээ. Би зөвхөн дуулах юмсан л гэж хүсэж ирсэн. Хүй тэгээ эн чинь хүүдэрс мөнгө өгд юм уу гэдэг шиг. Цагтаагийн өнгөө өгд шиг. Бас хүй бас мөнгө өгд юм уу гэсэн чинь. Дуу надга аваа гэдэгхгүй мөнгө харандаа нөгөө тоглолтонд ороод тэгэл чи мөнгө өгөөд гэсэн чи үу 300 төгрөг өгч шүү. Гэсэн чи 9-р ангийн хүүхэд чи 300 төгрөг авна чи юу вэ чи яадаг вэ чи. Мөнгө өгд юм уу бас гэсэн чинь за дуу надга авда чиний ээлж өнөөдөр энэ удаа ингэж манайх чи хамтлагтаа олоолаад олоолаа 8 болоо тэгэл за нэгэндээ авар намрын гутал авч өгнө гэд одоо тэгэл нэг аршины үлдэрт очиад дуулан гут нэг 700 төгрөөр дуулт юм уу та тэгэл хуваагаал яг нэг удаа нэг туул ресторан нэг хууцаа авч идэл тэг ахс нар ч тэгэл ууж идэх юм уудаг юм аа би ч хууцаагаа идэл тэгэл явдаг байхгүй гэсэн чинь нэг удаа хөй гэл дуудсан чинь багны цаана май гэл мөнгө өгсч би мөнгө өгд юм бас тэгэл яг тэр чинь одоо манай хороллын 56 дугаар дэлгүүр гэдэг чинь нөгөө Номин Плаза Номин дэлгүүр тэг Номин дэлгүүрийн юунд ороод хотл билүү аваад тэгэл жигэнсэн нөгөө мах цах гэл нөгөө амьдал их хамгийн тансгийн аваад гэрте ороод чи энэ хөх чи орой үжиг гэр орондоо тогтхоо байгаад одоо бүр сүултээ нэ одоо бүр мөнгө буруу аргаар олж эхэлж байна одоо энэ чирэс болохоо байж нэ гэл манай ээж үгүй ээ маа минь бүр ямар ч усуутай явдаг юм одоо бүгд одоо шөнийн 2 цагт 1 цагт орж ирээд шинэ алга болоод ирсэн. Сургуул соёлдоо явдаг юм гэдэггүй одоо ийм одоо ерөөсөө одоо босромог нь буруу яс суртахуунгүй юм хийж ийн гэл. Тэгэл ээж мэн анхны ээжтэй гэрийнхэн дэ би тэр цалин авал яжсэн. Тэгэл
манай аав чи надад улаан хаалгаар мөнгө олж идэх чи харна гайгүй гэлтгэлсэн чи би харна хаста тижэн бүр тэр байтгаа чи тижэн гэл уурлал тэгж маргалдчих би тэгээд аавдаа бүр 5 удаа алгадуулчих би дуучин болж исэн юм а манай ихч бол нэг алгадуулал бүжигний дуглан гас гарсан шууд нэг алгадуулал молдо бүжиг бүжиглэх байсан юм да тэгс манай ихч бүр аюухан бүжиглдэг хүн байсан балетын сургууль шалгуулбал балетчин болох л байсан баг манай ихч бол тэгээ би бас шатрын мэс юм байлгүй 5 удаа ингээд нүрээ өгж алгадуулчихал гараад л дуусан юм да. Тэгээд аав маань тэр бодоод бас намайг ийм шатур зааж байгааг нь бодоод бас өрөвдөөд хайрлаад яасан юм. Тэгээд нөгөө аавынхаа хуучин бичаак нь хуучинч биштэй баг өмсдгөө байсан бичаак нь нууцаар авч өмсөд тоторохын ханцуугийн багсгаад тэгээд өмд өмдийн хасаад тэгсэн чинь барилгын яамны ёлкэнд очиод уулзсан чинь манай аав орж ирэл үзсэн юм биз тээ зургийн институт юм шиг. Гөөмөн сайхан тулж иш танаа харин тийгс нэг л дотн бичааг өмссөн харагдаад байсан. Тэгсэн чинь нөө аавынхаа ноосон бүр цэвэр ноосон тийм бичааг нь аваад өмссөн. Тэгээ тэр бол одооны бороо гэд нэг дуу байдаг штэ. Тэрний клипэн дээр өмсдөг костюм чи манай аавын гэсэн байхгүй. Битээ хөхтэй байгаадсан. Манай аав ч бас өндөр метр 70 хэдтэй ч юм 60 хэдтэй. Нилийн өндөр хүн байсан. 70 хэд. Наад чи клипэн дээр нь гардггүй юу? Тэр клипэн дээр гардаг. Бороо дээр пижак хар нүдэнд харагдчихлаа. Хэрвээ сараас нэг асуултыг бүр асууя гэж бодож ирсэн. Тэр бас өнөөдөр манай рок попынхны дунд нөлөө бүхий. Одоо эмхтэй дуучнаад ер нь танаас салбарын нийтийн дуучд их шүмжэлтэй хандх юм. Энд тэнд одоо ингээл тааралдангууд юм хөгийн юм дуулаач гэдэг юм уу. Бараг л зарим нь ямар урлаг байдгийг ч гэдэг юм. Гэтэл зүгээр миний ажиглалтаар заримдаа танаас салбарынхаас бүр нийтийн дуудуулаад л эхлүү гэмээр аяг олон дуучид дуулаад эхэллээ. Хуучин руугаа эргэж ороод бүр дуулаа. Энд дээр яг ямар бодолтой байдаг вэ? Би юус урлагийнханд тэгж нийтийн дууны урт энэ дууны мууны гэж ялгдгүй шүү дээ. Бүгднтэй л адилхан харьцдаг. Манай урлагийнхан өөрсдөө мэдэн шүү дээ. Манай нийтийн дууны одоо стаарууд ч гэсэн мэдж байгаа намайг. Би бол яалаа нэг таста дуулчихж байгаа юм уу? Тэдэртэй ч шиг. Нөгөө хайрлан дуулмар үед дуусан чинь хэвээ бараг юм болоод яатсан тэ чи. Яагаад ингэж байгаа юм бэ гэх юм. Тэгээд би дуулсан яатсан тэгээд. Тэгээд юу яасан шүү? Тэ нэг жоохон тэгээд исэн. Би тэр нэг тийм готын өвчм мөвчм гэдэг нэг юм тэгж яриад байгаа. Би өөр айгу монголч би хойл цэстэй цэстэй болохоор айгу юм үнсэрхэ үзэлтэй байдаг гэсэн шүү дээ. Хүмүүс жоохон ирлий зүсэд үнсэрхэ үзэлтэй байдаг гэсэн. Тэгээд Монголд өссөн, Монгол төрсөн, эди якут эчтэй ч гэсэн. Тийм болооч тэр юм би их тийм монголч юу. Харахад орсруулд төгссөн юм англ мэнгл орсоор ярьдаг мэрдэг гэд усад боддог бол би айгуу тийм монголч юу. Монголч юу вэ гэхэлэр ерөөсөө л яг монгол хүн шиг тэгэл одоо гиз гүзээ иддэг, хонь монны толгой чанж иддэг, тэгээд дээл өмсдөг, хөдөө очдог. Малч дээр манай хамаатан садан байдаг. Тийм утгаараа би бол ер нь нэг хот хөдөө хоёрыг бол ялхад салгаад байхад эрэггүй бол гэж би боддог. Аль болохоор мэдээж хөдөөнөөс ирж байгаа хүн бол хотын соёлыг суралцах ёстой. Хот гэдэг чинь тийм хүүхнүүд нь улаан хацрын алга болоод цагаан болдог гэд мэддэг бол гээд суралцах хэрэгэн зөв. А тэрийг бол нэг тийм нийтийн дуу муун дээр холбож утгаа тохирч буруулагч боддог.
хөдөө гэсэн чинь хөдөөтэй хөдөө гарч ирсэн гэсэн чинь нэг юм бодогчлоо морь унтгүй мэдхгүй гээд нэг дууны клипэн дээр нисонс амга өтер нэг тийм имэйл жижиг нэг имэйлтэй тэг морин дээр сундлаад давхсан тэр бол ер нь амар хаста амар өвдсөн шүү тэр дахиж бол тэгж морь унмаар гүлээд тийм а тэгтээ яг морь унах шаардлага гардыг юм одоо би очиос нэг хитэн адуутаа болцсон шүү дээ тийм манай Сүхбаатарын аймгийнхан Эрдэнэ цагаан сум би аялж яхад цочилж яхад бэлгэлсэн тэгтээ тэр мордууд нь их тогшин Аштай. Ортож болохгүй. Ортож болохгүй. Тэгэд хизээ унах юм байна. Тэгээд яг гоо тэгэд үр хүүхдэн номх юм гаргахлаар унахас л гэж боддог. Үнэ саач чадах уу? Үнэ мүнэ саадаг юм уу? Ямаа мамаа саач үзчихсэн. Тэгээд тэгж улаанц бүр яаж үзээ. А би нэг инг саач үзсэн шүү нэг оюунд нэг нэвтрүүлэх зориулаад. А ерөн бол өрөм мөрөм хийж чадаа шүгэртэй бол. Цагаад шүгэртэй цагаад хийж чадна. Тэрэн хүн бас жоохон тийм бас энгийн дүү өөртөө одоо тэгэл одоо ямар одоо тэгэл гүгдэлтэн шүү дэр би өөрө амьдралдаа их тийм практичны үнэлтэд тийм учраас би хүнээс нэг царай алдах юм уу нэг хүнээс ингээл од бол тэгэл тийм газарааг явж болохгүй болохгүй гэсэн юм байдгүй би айгүй чөлөөтэй байдаг манай Монголд бол хайцсан байгаа айгүй шүү дээ мэрэгжлийн хүний хувьд одоо рок попын хамгийн сайн гурван дуучныг нэрлэж гэвэл чи хэнийг нэрлэх вэ Тэгтээ энийг яг чин нөгөө юу лээ бөөрөнг хэлэхгүйгээр хариулаарай. Зарим хүмүүс чинь бөөрөнг хэлээд 6 7 8 9 хүн сүлдөө бүр санаа тэрч гоё энэ ч гоё гэх гээд идэг байхгүй. Би бол чамаа яг чис лавсрын маш сайн дуучин гэж би боддог. Одоо чансаагаараа бол мундаг. За Би өөр эмгтэй дуучтаас гэвэл би бол оо Ариуна Наран гэдэл хэлчмээр л юм л та. Тэгэд юу яахгүй юм л та. Аа миний бодлоор бол даже манай Наран бол илүү хоолны хувьд. Одоо жоохон тийм нэг имиж ч юм уу эсвэл нэг өөрийн үзэл бодолтой хит их автцсан гэх юм уу. Учираас бүгдд нэг 100% таалагддггүй юм шиг юм л та. Тэгвэл Наран би маш мундаг дуучин гэж бий тооцно. Туршлагатай тий. За тэгэд хин бол их юутай сайтай да. Даштундаг. Даштундаг. Одоо Лавга Наран Дашка групп бол бяртай дуучин. Югаарааг бол би зөвхөн имиж мимж гэж яриаггүй шүү дээ. Зөвхөн хоолны мэрэгжлийн хувьд. Мэрэгжлийн хувьд бол маш сайн дуулж чаддаг. Хоолон цусна гэж байдгүй. Харин маш туршлагатай дуучин. Маш сайн туршлагатай дуучин. Залуутаа бол яг үдийн хэмжээний тийм сайн дуулж байгаагүй шүү дээ. Сураад ингээ те. А зарим дуучид ч бүр залуудаа ч гэсэн мундаг байсаар байгаа. Яг та зарим нь болохоор залуудаа сайн дуулж байгаа сүулдэж байгаа ингээл муудал байдаг шүү дээ те. Тийм байдаг. А төмөр цагийн хоолоо бол ингээл яг л төмөр хоолоо юм ааш байсаар байдаг. Итгээд зөв хоол бол тоо. Энэ рок поп имигтэй дуучдыг миний л анзаарснаар ингээл хараад бат зургатар гарч байгаа клип энэ дээр ч юм уу. Яг энэ голцвол клипэрээ хүмүүс бас хүрх юмтай. Тэгээ тэн дээрээ яаж хийж байгаа нэг хөхнийхөө талыг ч юм уу эсвэл бүтнээрээ ч юм уу эсвэл гуй хасныхаа талыг ч юм уу ингээл гаргачихад үүдий. Энэ одоо магадгүй хүмүүсийн анхааралд өртөх нэг арга гэж болох юм те. Ингээд бол танаа жүжигчдийн Тэр аяараа тайчдаг чинь би яаж ойлгох вэ? Ингэхгүй ч болдгоо юм уу? Та нар чинь би одоо төлж хошин шиг хэлээ л да. Танайхаа одоо ерөөс шуфтан гэр бүлийн докторгүй байдлыг чинь сурталчилж байгаа юм. Өтөр чи маса зориулж байгаа юм чинь. Аа, сонь тэр. Тэгэл хүн эхнэртэйгээ орчоод тэгэл эхнэрийнхээ аруур яаж тавьсныг хараад баярлал энийгээ суучих. Тэг юм уу одоо чинь дандаа тийм дуртай юм сарч ийдэж байгаа. Гэхдээ ирээд хэрэлдэм юм шив тэр чинь. Гэхдээ ороод За чи тэр шиг болгооч юм уу сайхан шиг болоо гэдэг юм шив. Хуваалцдаг байхгүй тэр нэг юм. Аа бас асуудал байна. Би ингэж хамаагүй тод чи бол залуудаа тэгж байгаа юм шүү дээ. Чи ер нь нэг залуу байх. Би ч ер нь нэг нүцгэлж мүцгэлэх байхгүй. Харин нэг сайн Мартин Ремикс гэдэг клипэн дээр нэг сайн нүцгэлж явсан. Харин нэг огцом нэг сайн нүцгэлж явсан. Зочдлоо. Тий, тэгээ дараа нь Ирмүүн дээр нэг ярьцлага өгсөн тийм. Нэг ч бас бас болж байна. А яг одоо бас болох юм л да. Тэр үед чи одоо бидний үед чинь сайхан хөвхөн цөөхөн байла л да. Одоо олон байгаа учраас тайчдаг юм л сонирхдаг гэж магадгүй юм л да.
магадгүй юм. Тэгвэл ингээд улаан костюмтай хүүхэн байгаад байдаг аа. Хүүхэн жоохон декольтэн жоохон илүү харагдах юм уу? Энэ чинь сонирхолтой хүн байх гэж бодож байна шүү дээ. Ингээд харьцчих. Тэгэхээр ямар хүн чам таалагддаг вэ? Ямар хүн таалагддаг вэ? Ир юм уу зүгээр хүний ямар чанар чам таалагддаг. Надад тул их тийм гоё өөртөө их гоё байдаг, сэтгэлээрээ гоё байдаг, гадаа төрхөөрөө гоё байдаг. Гоё гэдэг нь шүү дээ ерөөсөө л байгаагаараа л гоё. Хичээж мичихгүй. Тэгээд илүү дутуу маяг. Тэгээд хүнийг дандаа сайнэр боддог. Хүний үүсийг. Тэгээд хүн дандаа нэг юм гоё гэгээлэг өөдрөг бодлоо. Тим асууд л надад айгүй сайхан сэтгэв. Тим хүн дуртай бас. Тим хүмүүс чи хараад мэдтгүй эсвэл шууд ярилцчихад аянда чи тим хүн хайдаг шүү дээ шууд. Тэгэл хайгаа. Олон байна уу? Бас байна шүү бас байна байна. Байна уу? Байна. За однаас ток шоу маань өрүүлжилж байна. Тэгэхээр сараа ер нь хүмүүс ирдэг амьдралд одоо жинхэнэ хайр ганц л тохиолддог юм аа тэр гэл. Чиний хувьд энэ хэр бодтой байсан бэ? За одоо юу гэдэг вүлээ? Одоо ганц нь ч юмтэй бас нэг бас байж 2-3 байж байж болно шүү дээ. Тэ хүн хэдийн хэмжээний тэр хайраа мартаж чаддаг уу? Уучлах чаддаг ч юм уу эсвэл миний амьдралд бол зөндөө биш ч гэсэн нэг бол 2-3 хайр байсан. Тэгээд цаашаа байх байлгүй л гэж би боддог шүү дээ. Хайр бол одоо хязгааргүй учраас ер нь бол хүн одоо хайрын тухай их ярьдаг боловч хайрын төлөө золиос гаргахтай жоохон таар байдгийн юм шиг. Ялангуяа эрэгтэй хүмүүс. Эрэгтэй хүмүүсийг би бол хамгийн жоохон юу тэнхээг өгж ирж хэлж болно. Эмэгтэй хүн бол хайрын төлөө зөндөө золиос гаргадаг, төвчдөг, хүлээдэг, уучлалдаг, одоо яадгийн тэгэл бүгдийг нь гаргаад тахт ирэнг хараад тахт ингээд эрэгтэй хүмүүс жоохон тэнхээг өгч юм уу эсвэл тэрэн дээрээ жоохон өөдгөөд өгч юм уу? Тий. Аа яг хайрыг сэтэд сэтрээчээд тэгэ сүултээ ингээд нэг жоохон тийм хайрынхаа төлөө явж чаддгүй ч юм уу эсвэл хараа хамгаалж чаддгүй ч юм уу те ухрах жишээ ч юм уу те тийм байдаг багт гэж би боддог. Тэгээд тийм бас тохиолдолд юм бас хайр үзчихсэн болохоор би хайрыг бол нэг одоо нэг ингээл хүн амтай хайр майргийн гүц өрх юм надад ямар юм ярих гээд байдгийн бол та өрх одоо бас тэгэл дахиад өрх хүн нэг амар ажил ингээл бакцаралах гал тэр ингээл лаг болох гал эрэгтэй хүмүүсийн хэрэгс хийдэг ажил нь тэр ч гэдэг амьд лаг болохгүй ингээл тэгдэг. Тэгэл биэлдэх байхгүй. Дандаа юм гараа чи. Дандаа юм. Насаараа юм байх юм уу чи гэдэг байхгүй. Тэр чинь ингээл эмгтэй үнийг эргүүлж байгаа бол тэгэл анхнаасаа л ингээл хоолн дөрийн мөрийн гүс гэдэг. Насаараа хоолн дөрөх гэдэг юм уу хаашийн. Тайлбарлаа. Насаараа бриллиант авч өгч юм. Окей. Тэгвэл болж ин. Good deal. Тэгвэл хайрлуулаа. Хайр гэдэг чи ерөөсөө мэдхгүй миний бодлоор бол эмэгтэй хүний хайр сэтгэлийн үнэлэмж юм биш үү гэж би ойлгож байгаа шүү дээ. Яагаад вэ гэхээр эрэгтэй хүн бол тийм их эмэгтэй хүн шиг гоо үзэсгэлэнтэй байдаг байх гэж би боддог. Эрэгтэй хүн тэр гоо үзэсгэлэн илүү одоо тодтогч үнэлж тэрийг мялаад юм шиг байна л да. Тэгээ тэрийг л одоо хайр гэж нэрлэдэг гэдэг юм бол гэж бодсон. Аа хэрвээ тэр эрэгтэй нь эмэгтэйд нь таалагдах юм бол тэр өөрийгөө хайрлуулахыг зөвшөөрч өөртөө бэлгэсэлт бол анхаарал хайрын үг хэлхийг зөвшөөрч сонсож харилцсан тасдгийг хэлдэг юм бол хэвч бодож байна. Чи түрүү амьдралд биш үү? Миний амьдралд нэг 2-3 удаа тохиолдсон гэдэг хэллээ. Яг энэ хайрсаа чи өөрөө татгалцсан уу? Эсвэл аяндаа над хайрууд чинь ингээд чамаас холдсон уу? Мэдхгүй бид тэрийг бол одоо сайн мэдхгүй байна. Аа юу хэлэх вэ гэхээр би ер нь би нэг хайрыг гүйтдүүлж үзээгүй. Харин финалд үзээгүй. Тэгэхээр дандаа дундуураа тасарсан. Одоо финалны одоо сүүлийн финалны тоглолтын үзээг байхгүй харин. Хин нэгэн шийдвэр гаргаж л тасарсан биз дээ тэгвэл. Уу тэр нь таслан л да. Тэр нь бол аль аль талаас тассан тал байж магадгүй л дээ. Гэхдээ финалны юуг нь одоо тэгэл үзэхин тулд нэлийн төвчээртэй харагдсан юм шиг үлээ. Би бол тийм төвчээртэй байж чаддгүй. А хоёрдугаард одоо бол илүү хувь эчмтгий болцсон гэхүү дээ тийм. Тийм учраас бол төрхөн зурхан масуурах хайрын төлөө бол хүн
тэр болгон нэр хүнд ч юм уу цаг хугацаа хамаг юм зарцуулахгүй шүү дээ. За мөнгөний асуудал бүр яриачгүй байна. Тий. Тэгэхээр юу вэ гэхлээр зүгээр би өчигдөр однотой ярилцсандаа ярьслаганд орох гэж байна гэж бодлоо. Хүн чинь нэг унтахаас өмнө гэл нэг эргээл хөвтөд идэг шүү дээ орон дотроо. Хөрвөөгөл. Тэгтээ би бодсон байхгүй кино одоо. Тэгээ энэ амьдрал дүр юу хэрэгтэй юм биш үү? Нимж одоо энэ орон зайг бас нэг эргэтэй хүн эзлээ л одоо тэгэл бас нь тасан цогцох асуудал айгүй их орж ирэх юм байна да. Энэ өөрчлөлт ер нь бити болоосоо тэг ингээл энэ чигэрэл байж үр надад айгүй айтайхан байна. Тэгэл одоо ингээл хүн чинь ингээд ер нь олон жил яг нэг хэв маягаар амьдраад тахлаар тэрийг өөрчлөх дурггүй болчихдээ юм байна л да. Аа тэг тусмаа их тийм хит их хүн ээж одоо та нар мэдчихээд хөдөө бол ингээл нэг олон хүүхэдтэй ээж нар байдаг шүү дээ. Гэр дөрөн хүүхэдтэй тэгэл хоол хийгээл байждаг. Тэр ээж нарыг ер нь ямарваа нэгэн өөр нэг ахтай сахал тайлын ахтай романтик харилцаанд орно гэж та нар бол итгэхгүйтэй адилхан. Би бас өөрөө тийм амар сайн ээж болохлаа бүндээлхэд хүмүүс цараа солирдсан багт гэж хэлэх байх л та. Гэтэе үнэндээ яг байдал бол яг тийм л байгаа байхгүй ямар ч тийм одоо романтик харилцаа үүсгэх хүсэл эрмэлзэл байхгүй. А зөвхөн яг өөрийнхөө нэг бодит хүн ах өдөр амьдрах хүсэлтэй л байхгүй. Сүүлүүдөө шин тийм надад тий. А тэрний юу гэхлээр чин одоо бас ингэ боддоо тэгээ нэг эргэтэн үнэтэй болохоор амьдралт чинь ингээл айгүй ерөн ядаргаатай юм шиг гэдэг юм бол миний нэг илүү цагаас авдаг тий. Чөлөө цагаас авна. А бид нар чинь урлагийн усуд чөлөө цаг маш ховор гэдэг тийм ээ. Тий. Тэгэд дээрэс нь бол эргэтэн үн зарцуулах орон зайга өгөх золиос гаргах хүсэл байна уугүй юу гэдгийг л бодох хэрэгтэй юм шиг. Одоо ч юм тийм золиос гарах хүсэл байхгүй юм. Байхгүй. Ягаад чи дэртээ дөр үнээр алдартаа хүрсэн хийсэн юм аа хийсэн. Өөр хөөхтэй төрүүлсэн. Одоо ч нөгөө өөртөө л алгуурхан орж ирч чимээг нөгөө өдр болгон нөгөө болон дээр кофе уугаа суугаад байвал харин танилцаад авч магадгүй байх л. Тэгэхээс биш. За одоо өөртөө чинь танилцчих шиг би одоо л тэгдэг. Наддаа танилцах гад чи яах юм бэлээ одоо би тэнүүнтэй танилцаач яах юм бэлээ ирэн би өөртөө чинь танилцмаар байна гэж байгаа байхгүй. Тэнгүүт би тэгж тэгээ танилцаач те гэж байгаа байхгүй. Тэнгүүт танилцмаар байна гэж болоо. Тэ би яах юм? Окей гэж явуулах юм уу? Эсвэл яах юм? Зөвшөөрч байна гэж явуулах юм уу те? Тэр чинь хүн манай одоо орчин иргэчүүд чинь нэрс хүн эргүүлж чадхаа байсан юм байна. Ирчүүд үү? Тий. Бараг өөрсдийнхээ араас гүлэх гээд байгаа юм шүү. Чамаа ингэж ирсэн чинь нэг юм санагдчих юм. Одоо чинь би өөрийнхөө амьдралаар бодоход ингээл айгүй олон хүмүүс эргүүлээл те. Ингээл яг л чиний хэлдэг шиг танилцъя гэл те. Нам нөхөрөг байхад. Тэгэл исто хоол дур ядл ингээл яадаг те. Баяр ёслоор нэг тийм өсөж өгч байгаа юм байгаа. Бэлэг зэлэг явуулаад л юм уу те. А гэтэл тэр дотроос надад бол яг чин сэтгэлээсээ суун гэдэг ч юм уу те бүр. Исто чичирнэ гэдэг шиг те. Бүр яг суун. Би чамтай л суун гэсэн нэр хүн бүр исто хуруу дарна цөөхөн гэсэн байхгүй. Одоо магадгүй би зүр өөр хаан амьдралаар бодоход мана бараа бол тэгж чадсан л ир хүний нэг байхгүй тийм надаас олон төвч ээж болно тэгтэл тийш тэр намайг олон эргүүлээд тэгсэрний надтай сууж чадахгүй байсан ирчүүдээс илүүгээр шууд шийдэд авчиж байгаа юм тийм тэр чинь ингээ хүнд ингээ маш хүчтэй нөлөөлт юм байл дээ би тэг чамаа сая бодож яхад магадгүй ийм ирчүүд олон байгаа тийм сараг үнэхээр дайраал би чамтаас энэ чамайг би эзэмд нь би чамтаал хамт амьдран чамтай энэ насыг туулна гэж дайрсан юм. Одоо ингээ хараад манай доогчтэй бол яг тэр сайн цаг ах маань тэгж л гэрэлсэн гэдэг шүү дээ. Шууд танилцахтаа л би чамтаас унаа гэсэн шүү дээ. Тэгсэн. Амар гоё те. Хөрхэн. Тэр эмэгтэй хүн тийм юм хүсээд идэв гэв нэ. Тэгэхээр зүгээр одоо яах та янз үзэх гээд байгаа юм ааш те. Шүү дээ. Эсвэл явж харагдах гээд байгаа юм уу? Яах. Эсвэл одоо ямар үзээч гэдэг юм одоо юу гэсэн үг юм те. Бидний насны бүсгүүчүүд бол болзоонд гүйдгүй. Хоёрдугаарт хувийн амьдралаараа дэмжин тавьдгүй. Тийм учраас бол уучлаарай. Тэ? Одоо тэр нэг 25 та ч юм уу 18 та мессеж бичдэг шигээ бидрэлүү мессеж бичих юм бол уучлаарай үздэ тэ.
энэ хуйгаах за тэр болт хуйг тэр бол чамайг бас яг ингэ суй гэж гуйж ацуулсан дөө эсвэл чи магадгүй өөр мэдрэмжээс болж итэртээ суусан. А манай эрхмэгийн эцэг нь бол маш зоригтой шийдэмгий залуу байсан гэж би билж байна. Ер нь нэр хүндтэйгээр яг хамт амьдарч чадсан эрэгтэй хүн. Ган хоёгч гэсэн миний дуучны хувьд намайг ер нь юу ч мэдэхгүй залуухан дуучин охиныг аваал те бас өди зэрэгтэй олон улсын наадмаас гран при автална том дуучин болтлоо бие даасан тоглолт хийтлэн амьдарч явсан. Тэмчрээс бол аль аль нь гэдэг юм бол яг л намайг авчилсан уусан. Тэрэн дээр бол нэх яхан байхгүй. Тэгээд магадгүй тедэр мэн их мундаг усуд байсан болохоор тэдний дайны бас хэрэгтэй хүн тарж өгдөг байх л та. Гэр наадч бас их үнэн байх шүү. Үнтэй харьцуулаад тий. Тий, тий. Тэгээд тэгэж одоо бол нэг тийм шаардлага байхгүй байгаа болохоор би хэлээд нь шүү дээ. Тэгээд би бас нэг ингээ эргэж хөрвөөж явахта бас нэг нөхөртөө мөргөлдөд эмэргүй шүү дээ. Бас. Нэг тийм хүний орон зай одоонд тийм бэлтгэгдээгүй. Тэгээд тийм учраас бол нэг сайхан гоё өөр их хөрөө. Тэгээ одоо ингээ хараад байхад бас олон жил ингээд ганцаар амьдраад байхлаэр ганцаараач хүүхдүүдтэйгээ амьдраад байхлаэр хүн айгүй хэм гэр бүлийнхэн төлөө цаг зарцуулдаг болохоор нэг хин ширхэг эрэгтэй хүний төлөө цаг зарцуулна гэдэг бол бас л эсвэл одоо ухаан алдтлаа дурлдаг юм аашаа тий дахиад дурлна гэж байдаг юм бол үгүй тэгээд ер нь тэгээ бид нар урлагийн ус учраас бас их тийм сахилга баттай учраас ямарваа нэг юм дуршиж зурш одоо зурштгүй шүү дээ тий эсвэл ингээд хитэг харханд орж болохгүй хитэг чихрэлэг мэдэж болохгүй за хитэх дурлж болохгүй ажиллаа тасалж болохгүй гэхдээ сохтож болохгүй тий гих мичтэнгээр бол дурлал гэдэг асуудлыг бол бас хайр гэдэг асуудлыг бол ер нь нэг тийм томд тавьдгүй тэг ингээ хараад байхад бас нэмэгтэй үнд хайр сэтгэл дурлал зөгтөг зөгтгөө гунддаг гунддаг гэж бас байдаг тэгээд магадгүй өөрийн чинь хэлснээр олон жил энийг гоо сайхан гэж байдаг бол тэрийг хадгалж байгаа нь бас ганцаараа амьдарч байгаа тус холбоотой гэж магадгүй. Навсаа цөө сууж гэж магадгүй шүү дээ. Ер нь тэгсэн. Хөлсөнс нь гоочдсан. Ядраал одоо хүн чинь бас ингээд амьдралд эрэгтэй хүн чинь мөн ингээд аюух эмэгтэй хүн цаг цагаа зарцуулахлаар өөртөө зарцуулж чадахгүй те бас. Тэгээд жишээлбэл хэлээд өгдөг ингээд зарим усууд политикгүй амьдардаг байдаг гэдэг. Гэхдээ амьдрал л та сайхан л шүү дээ. Би зүгээр чамаа ингээд л хараадсэн чи. За чи хэлэхгүй ч юусэн болно л доо. Чиний анхны дурлалын эзэн ямар хүн байсан юм бол? Анхны дурлалыг одоо мэдэхгүй. Би одоо ер нь яг дурлалын талаар би бол асуултанд асуухтай би яг тийм томжиргүй тийм юм бүдэг бадаг юм ярьдэн шүү дээ ерөөхдөө. Тэгээ яг тэгвэл одоо нэг тэр энэ гэж хэлчихээр нэг хүн байдгүй юм да. Тийм. Тэгээд хайр тул бийсэн ш нь 2-оос 3 байгаа гэсэн. Тэгэл тэр л байгаа. Тэс нэг илүү олон юмч байхгүй дээ. Тэгээд би өөрөө ер нь хөгжимтэй нөхцөцсөн юм гэдэг юм шүү дээ. Аа. Дуу та нөхцөцсөн юм гэдэг. Тим учраас бол дуу л намайг илүү эзэмдчих чаддаг юм аа. Ер нь нэг амар гоё дуу байнгүй л ер нь ямар ч гоё залуугаас илүү дуу руу яваад байгаа шүү. Бас залуу малуу бол бас байж байгаа эхэлж дуугаа бичүүлчихэд ирэх гэж магадгүй. Тэгээд яг дуу тэр нэг хөгжмөө хөөцөлддөг тэр нэг өвчин бол намайг нэг 20 хэдэн жил бол аваад явчихын. Гэхдээ энэ өвчтлэг бол зогсоох цаг ирж байгаа айсгүй. Тэгээд тэх юм бол харин жинхэнэ өөрийнхөө амьдралаар амьдрч болох бах. Эмэгтэй хүн бол яг уран бүтээлч хүн бол за одно ингээд за чи ерөөсөө хувийнхаа амьдралаа бод. Аа хувийн амьдрал чухал уу эсвэл урлагийн амьдрал чинь чухал уу? Одоо ингээд сонголт хийгүүл чи яаж сонголт хийх вэ? Анаад чих хэцүү. Айл бас байлгах гэдэг байгаа үстэй тий санаа тий яг тэрнтэй адилхан а хэрвээ одоо намайг 3 жилийн дараа сонголт хийх юм бол би шууд хувийн амьдралаа сонго. Аа. Түл арай чи хувийн амьдралаа сонгох боломж юу тийм арай л болоо байгаа юм байна. Арай болоогүй. Ер нь яг онц солигдох мөч чанд ямар байдаг вэ? Би бол ингээд айгүй олон цаг хугацаа бүр ингээд яг тэр мөчлөнг ингээд жирэлзээд л айгүй олон хонцог хугацаагаар яваал нөгөө онроо орчиж байгаа юм шиг бүр айгүй сонир мэдрэмж төрдөг. Надад болохоор за юу хүлээж байгаа бол шинэ оноос юу өгч гэж байна. За би хуучин ондод бүгдийг нь өглөө штэ би ингээд бүгдийг ингээд цааг цаа удаа ингээд уран бүтээл
хөрөнгө мөнгө одоо цаг хугацаага бүгдийг нөгсөн одоо шинэ анаад юу гэх чинь юу хөл яах бол сайхлын байх хэвээр гэж бодож яг яадаг. Тэгээд би яг шинэ жилийг өнгөрсөн жил айгүй нийтэнтэй машинд өнгөрөөсөн. Оно тэгж гаргасан. Тий. Шинэ жилийн юун дээр дуулаад манай Сүхбаатар дүүргийн засаг дарга Баяр Магна урилгаар очиж би дуулсан. Тэгэл яг ч юм иргэлээсэн чинь салют малют болоод ингэсээр байгаад яг 12:00 гэж салют буутсан чинь би яг төв шуудангийн хажууд тал зогсож байгаа юм гэрлэн дохин дэр. Тэг амар нийтэнтэй санагдчихсан би. Үй яна да гав ганцаарх нахта ямар тэнэг юм бэ гэж. Тэгээд хажууд шампанс байгаа юм уу? Өө тэр шампанс помпанс байхгүй ерөөсөө би яраа л одоо ингэ дуулаад орлоо гэж. Тэг гэртээ нөгөө халуу шарчсан мессеж. Тэгэл Google 8:12:88 гэж гэрлэг орж байгаа юм чинь. Тэг тэнгүүд манайхан уже шампанс гзалцсан. Снег сони юмнес оцорцсон юм шиг. А тэгсэн хэрнээ баг улс орныхоо одоо Улаанбаатарынхаа 0C-ийн тэмдэл одоо баг он гаргацсан. Бас бэлгшээсэн. Бэлгшээсэн. Тэгээд энэ жил чингээ аялж гин. Аа машин гэр шинэ жилээр гэртээ байгаагүй учраас аялж байгаа байхгүй тийм. Тэгээд дуртай байгаа шүү дээ. Дараа жилийн энэ шинэ жилийг 31-ний бас их өрмөцээр ухтээ та гэж бодоод байгаа шүү дээ. Би чиний ярилцлагыг хараад юм зарим нөгөө сүнслтүүл дээр өгсөн ярилцлагыг уншаад байхад чи юм л бол тайзнаас буух тухайга ярьсан байдгийг сүүлийн жил. Энэ чамд ингээд бодготоод идэм үү? Ерөнхийдөө би бэлтгэх ёстой байхгүй юу үзэгчтэй. Ерөнхийдөө энэ нөхөр бол ингээд зогсох гэж байна гэдэг нь ойлгуулж яахгүй бол огцом ингээл зогсох мó хоёрдугаарт би өөрөө ч гэсэн өөрөө өөргөө бэлтжиж штэ. Төмний хайртай дуучин байгаад гинт буух бүх юмнаас хөндөрч хэцүү штэ. Тэмчис алгуурхан буух хөстэй. Тэг алгуурхан буугаад хоёрдугаарт эн чин яагаад ингээд буух хөстэй тайснас буудгүй гэхэл хүмүүс бол ер нь амьдрах хэрэгтэй гэдэг багхгүй өөрийнхөө төлөө. Хадуулаад байна гэдэг чинь бол ерөөсө улс орны дууны төлөө л явж штэ ерөөсө. Өөрөө амьдарч байгаа хэрнээ а тайзнаас бууна гэдэг нь бол бас дуучин байх хэцүү. Одоо сая 4 хоног дараалаад тоглолт тоглоод 4 хоног нойр гүшх унисэд ядраад тэгэл би бас орж ирэл ингээл Улаанбаатарт нисэл буугаад ирэхэд бас нэг тимч бас би ямар байгаагүй. Нилийн ядарсан бас. Тэгэд ингэж ядрах шаардлага байна уу ер нь бас те. Миний насан тэгэл те. Тэгэхээр одоо явдаг газрын яваад үздгийг нь үздсэн шүү дээ. Зөндөө ажил хийсэн амсууд тий. Тэгэхээр одоо ингээд залуу наснаас чи амьдралыг чи ивлүүлээгээл би бас өөрөө энэ асуултыг өөрөө өөрөөс асуудаг байхгүй хай хай. Яг ч юм шиг орон дотор хэвч бол бодд тий. Одоо одноо насыг чин тий 20 жилээр ч юм 15 жилээр бас нэг хийх нь ялах юруу очихгүй санаад тий 15 жилээр ухраа гэвэл чи хүсэхгүй эсвэл ингээд би өөрөөс асуухаар яг энэ асуултыг би бас чамаас асуумаар санагдаж байна л та. Хэрвээ одоо ингээ ойр салон насны чи авичи гэвэл чи амьдралаа дахиад цоо шинээр явах уу? Эсвэл яг л нэг алдар нэртэй энэ амьдралыг сонх уу? Эсвэл зүгээр жирийн ёстой нэг зүлгэн дээр гэрээн бариад гэх нэг хулангийн хэлт шиг зүгээр л нэг амьдрахыг хүсв үү? Би айгүй их сурах байсан баха. Сурах байсан. Тэгээ эрдэм ном хайгаад явчих байсан баха. Түл дуулахгүй шүү дээ. Дуулахгүй. Тэ. Тэгэхээр зүгээр л амьдрахыг хүсэх байсан гэж юу? Мэдгүй. Айна л да. Гэхдээ би амьдралыг шинээр амьдмааргүй л байна. Яг үндэ хэлэх. Түл чи энэ амьдралдаа дуртай л байна. Дуртай. Тэгээд дээрэс нь энэ амьдралдаа энэ амьдрал айгүй хурдан амьдрал төнкрөөчмөрсөн гэдэг байгаа байхгүй. Гэлс ингээл дуусчихмаар юм шиг те. Одоо хүн одоо айгүй хурдан ингээл яаж байгаа штэ. Ингээл амьдрал айгүй гоё амьдрал. Тэгэл дараагийн цикл байгаа юм шиг санагддаг байхгүй юу? Юувэ гэвэл тэгэл миний үргэлжлэл ахаад би өөр хүнд ингээл төрөөл ахаад шинээр амьдрах юм шиг санагддаг. Хисэний философи багц тэгэхээр бол энэ амьдралдаа суудаагүй энэ амьдрал амьдрын гэхдээ он удаа амьдрахыг хүснэ мэдээч хэрэг а тэгтээ цаана өшөөс амьдрал байгаа шүү дээ тэрэнд итгэж амьдардаг тийм учраас хүмүүс гэл өөст залуу насаа буцаагаад авчрах юмсан ч юм уу одоо ингээд алдаа авноо моноо гэл ингээд ярьдаг шүү дээ тэг би боддог байхгүй юуг алдаа гэх юм бэ за хүн гомдоосон бол алдаа байж болох юм а А тэгэхээс бол одоо юу гэдэг одоо хүүхэд гаргахсныг алдаа гэх юм ааши тий эсвэл одоо хүнээс салсны алдаа гэх юм уу харин ч тэр хүмүүстэй амьдрж исэн миний амьдрал бол маш баялаг өвөрмөц байсан болоод би одоо хүртэл ингээл тэрийг яриад дурсдаг л байна шүү дээ тэгэхээс өө тэрийг ярих юм биш гэж хэлээгүй шүү дээ тий тэгэхээр бол хүний амьдрал маш их баялаг байж ич хүн
яг нөгөө ертөнцийн рүү явахтаа хүн боддог гэж байна шүү дээ. За ингэ яах хэрэгтэй вэ гэдээ яасан бөлээ би чинь гэхэд хэдий баялаг байсан бэ гэдэг. Тэр битгүй бодох байтуг номдор өчсөн байл бүр баялаг. Кино хийх юм бол бүр баялаг үстэй. Тэгээ тэр утгаараа хүний амьдрал бусдад нөгөө жишээ болосоо гэдээ би чинь Мадонна, Элизабет Тейлор гэдрийг намайг уншижсэн л та. Надад сургамжтай юм нэгч байгаагүй. Айгу надад хайрын бис. Хайр амьдралыг яаран болгосон бис. Шилвэл хадагта Элизабет Тейлор бол хайрын бис. Тэр сайхан гоё сайхан юм битэй те. Тэр архитарс тэр цохол төр битсэн юм л дандаа архитарс тэр Холливуудын одоо нөгөө транскулизатор өөрсдөө дандаа турааддаг, гоё байлгадаг, тэгэл дандаа таблеткар сэрдэг, унтдаг. Энэ бол амар байсан, аимшигт байсан. Би тэрийг уншаад зөв бид нар хизээч тийм болж болохгүй л гэж би бодсон. Нэгдүгээр. Хоёрдугаар би Мадоннаг уншаад бас номын уншаад би ойлгосон бас хавууггүй хүн юм байна гэхдээ бас ингээл одоо хит дуун хит болохын тулд FM радиогийн дижитэй найдалж болохгүй л баг л та тий. Тэгээ чи тийм юм уншингут би чим хөө ямар сони юм бэ? 102.5 дижитэй би найзлах хэрэгтэй болж байгаа юм аа. Тэгэхээр ийм жишээ хүүхдэд уншихсгүй байхгүй миний номноос. Ер нь ном бичиж гэж бодож байгаа юу? Бичнэ. Бичнэ. Өнөөдөр өөртөө ч бас ярилцсад гоё байлаа шүү дээ. Ягаад ч юм тийм сонирхолтой байлаа. Нэг телевизийн өөрийн танихгүй хөтлөгчтэй нэг ярилцах нэг өөр аднота ярина гэхэлэр бас их сонирн байх юм аа. Тийм. Та таалагдчихна. Тэгээ ч юм их гоё үзсгэлэнтэй байна. Баярлалаа. Дур булаан байна. Манайхан ч би биэндээ нэг үг хайрладаг үү те нэг. Тэгээ нэг шамаа нэг магтаадах юм тийм үү. Чи их гоё байна өнөөдөр чиний нэг тийм харц чинь нэг тийм гэгэлдсэн тийм харцтай. Тийм. Тэгэд энийг бас манай үзэгчд мэдэрч байгаа байх гэж бодож байна. За ингээ бидний үрлэгийг хүлээж аваад манай студиуд хөрөлцөж ирээд надтай сайхан ярилцсан сараад их баярлалаа. Энэ манай ярилцлаганд орсон хүмүүс бид нар одоо энийг бэлгэлтийн гойд тайлгаад юмсгүй. Энэ нийслэл дээр манай ярилцлаганд орсон хүмүүсийн яриа нүн ярилцлаган гардаг. Оо за. Энэ одоо магадгүй Батуудагийн ярилц гарсан юм уу те энэ төр. Оо за за. Тийм, тийм болох тань зэрэг. Нийслэлгээ айж нь би дуртай. Миний их зүгээр. Тэ? Тийм. Гой сэтгэл байгаа юм. Тэгээд энэ шинжлэх сайхан өнгөрөөгөөр мөрөөдөлч юм биэлэх болтох бай. Баярлалаа. Үр хүүхдээ дандаа энэ төр сайхан ээж байх чинь хүсэл чинь. Бүр одоо өшөө гоё бүр өстөн гайхширтал гэдэг шиг. Үнэхээр гайхалтай ээж байх. Гай гай юм бодож байгаа тийм хүн гэдэг юм байл та хүмүүс ингээд боддог байх л та ингээд юу мөрөөддөг бол сараа гэл тийм тэгэхээр надад тул ингээд би шилтгэн мөрөөддөг би хүнжил дээр хүүхд мөрөөддөггүй би юу мөрөөддөг вэ гэхээр тэр нэг агшин мөрөөддөг тэр нь юу гэхээр миний нэг хүсэн хүлээсэн тэм нэг уран бүтээлийг би хүсэн хүлээсэн уран бүтээлч та хүсэн хүлээсэн газара хүсэн хүлээсэн цагт тоглох тэр мөчийг л би мөрөөддөг. Тэр яагаад гэвэл нэг тийм одоо үед чинь бас нэг хүснээр амьдрдэг хорвоо биш, хүснээр тоглодог хорвоо биш, хүснээр аялагддаг аялгауч биш. Нэг тийм цаг их тийм өөр болчихсон байгаа учраас би яг ингээд нэг тийм бяртай тийм миний мэдрэх тийм хөгжмийг мэдэрдэг, миний сэтгэлийг хэмнэлийг мэдэрдэг тийм хөгжмийг, тийм аялгауг тэр он цагт нь тайзан дээр тоглох юмсан гэж хүсэж байна. Мөрөөдөж Ямар гоё тэр мөрөөдөл нь биелээсээ. За баярлалаа. Би тийм ерэн чанта ярины жоохон ярилцчих үзьег үлдээ. Би тэрийн тэнд таарлтал мэдлэл явдаг те. А яг өнөөдөр зүгээр би чим үнэн хэлэх юм бол би чамаг их тийм юу гэдэмдэ жоохон хөтөн дүүч юм шиг те. Ингээд би тэрийн дунд хан байгаа дээдг ч юм уу. Эсвэл би их тийм бардам өөрөө хорог гүчүү зүрүүд ч юм шиг тийм ихэмсэг байх гад тийм би тэгээд боддог байхгүй юу бас нэг тийм юм байна да нэг их тийм чамаг одоо яг нэг үгээр хэлвэл их зөөлөн гэж юусэн надад бодตก байхгүй юу тийм чи сая ингээ ярилцаад суусан тийм би чиний нүдийг ингээл харсан чинь надад их гой санагдаж байна л да аюу гой зөөлөн
Зи хой цөөлхө. Баярлалаа. Нүг хоёр чинь дэдээр нэг нэгэ магтаал одоо юу болов энэ хоёр чинь гэх байна. Баярлалаа. Яа ч юм гой тийм уурмаар санагдаж байгаа байхгүй. Бас ингэ сэтгэл нэх гой уурмаар хайрламаар тэг санагдаж байна. Тэг чамтай энэ хорогийн хамгийн сайн сайхны үсэд энэ шинжил чиний амьдралд мартагдашгүй нэг сайхан мөч болж өнгөрөөд сайхан өнгөрөөсэй гэж хүсэж байна. Баярлалаа. Баярлалаа.